Мэдгүй шүү дээ. Тийм үү. Дараахан залуу юм биз дээ. Би оюутлахад ажилтгийг. Оюутлахад. Хүний нөөцийн мэргэжилтэн. Саяхан харин цогоо над руу залгаад манай нэг найз юм аа гэж. Тэгээ чамтай харин уулзах гэж шууд тэндээс ирсэн. Жохон онцгой хувцалчих юу яана. Хувцас нэг асуудал шүү. За. Би сайн ажлыг хувцастай дэждэг. Хоёр өдөр өмссөн хувцастайгаа дэждэг явчлаа. За. Тэр өмссөн байсан хувцастай дэждэг. Юм уу юм уу чи өөр. Чи юу захиалмаар байна? Ганц пив авч сууд юм одоо. Пиво? Тийм. Тийм үү. Зөөгчөө. Оюутлага хүний нөөцөө? Тийм, хүний нөөц. Яаж ажилтдаг юм? Үгүй яах вэ? Зүгээр л бас нэг арын ажилтан. Юу яач? Юу гэлээ? Надад нэг 100 г өгч. За тэг. Жохон гайхаад байна уу юу? Аа? Сонио ааштай залуу. Хэр удаа ажилласан оюутлаад? Оо, удаагүй энэ 3 сар л болж байна. За ямар ч нэг пиав захиалж байгаа шиг байна тий. Оо тэгж гин. Пиав бол уух уу ер нь бол. Өө цаа цаа оноо. Ер нь л оо шүү. Тийм. Сихгүй буцгаа. Энэ уучаад ер нь зан чанарын хувьд өөрчлөгдөх үү? Аа тэгтээ бол одоо ийм болцоонд явж байгаа юм чинь бас арайч тэгж амар өөрчлөгдөд тэгж амар сонин загаар бол хэцүү шүү дээ. Тиймээс болцоо яж дээ. Эвгүй шүү. Тийм болохоор бас гайг баха. Уг нь бол яг би ингээ харахад бол их л да. Даруухан тий. Тий, ер нь бол номын байрны царай тарагж байгсан нүдний шил зүүцэн. Тэгэл ер нь бол хүмүүс тэгдэм үү. Тэгтээ хараа муутай үгүй юу? Хараа муутай шүү дээ. За. Нүдний шилээ авчих юм бол тэгэл ер нь бол эвгүй шүү дээ. Жохон олин, солин тэгэл эргүү юм болно. Бараг чамайг танихааргүй юм болох уугүй? Оо, бараг танихгүй шүү. Нүдний шилгээ яваад. Орж өрөө буруу хараа суучих юм бол танихгүй. Нүдний шилээ авчвал. Зэ зэ. Нэг тиймэрхүү. За тэгээд надаас өөр асуухаар юм юу байна? Хаана ямар сургууль төгсөж байсан? Би юу? Сүнс төгсөж байсан. Сүнсэн сэтгүүлч анги. Тэгээд нэг оюутан байхдаа ажил хийдэг л байсан л та. Тэгэл нэг энэ миний шиг л зөөгч мөгч л хийдэг гэсэн. Хөөе. Гүгү. Энийг онгойлгошоо. Чи эрэхтэй нэг арчаад өчгөө. Арчсан шүү дээ. Гүгү. Чи ингэж арчина гэж бас байхгүй шүү дээ. Нэ л да гарны оромтой шүү дээ. Арчаад өчгдгөө. Салбит өгчгөө. Надад жоох уурлаад байгаа юм уу гүм үү? Одооны зөөгч нар нэр арай дэндүү. Чам тийг санагдахгүй байна уу? Тэгэхгүй одоо тэгээд би өөрөө тийм их юм хүмүүс илүү юм дуурах дурггүй тэгээд байгаа газарт ингээд тохиол байж хасаа яах вэ? Тийм үү. Надад тийм хүмүүнд таалагдахгүй шүү дээ. Зүгээр эн чинь ийм гайдайчгүй газар тийм үстэй ажиллаж иж ингэж бас болохгүй. Таалагдахгүй. За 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 за. Миний бариад засал чинь юу гэх юм? Байгаа байгаа орчинд нь байгаа байгаагаар нь зохицол. Тийм үү. Яа эсэргээр юм байна. Тийм үү. Эсэргээр юм байна яа. Яг харин ажлын зарчимд ажил дээр гарах юм бол тэгэхгүй шүү дээ. Ажил бол миний үн зүрэг. Бусад газар болохоор тэгээд тийм байлаа юм байлаа гэж маргаад яваа. Идэх юм захиалахгүйсэн юм уу? Өдрөө хоолоо идсэн. Өдрөө хоолоо юу? Нэг хагас доорх хэрэгтэй хоол юм чинь. Оо, тэгээ цаанаас өгд юм ажиллаас чи? Үгүй. Би одоо юу гэх цагаар яг цагтаа тэдэн цагт хоолно гэдэг. Хоолны цагт орохгүй бол өсөө төвчгүй шүү дээ. Аа, өсгөр бас их ууртай залуу. Хямраал. Юм хийхээс дургу үрээл тэгэл нозороо. Халан байна уу юу? Халан байна. Тэгвэл энэ дээдлийнхаа товчийг тайлчихгүй. Яа. Зүгээр л энэ чи чамд л чөлөөтэй байж тийм үстэй. За за за. Тэгвэл яаж ажилладаг ажлын зарчим? Хэд гарч хэд бол? Би баг ажилтдаг юм дөө зүгээр нэг өрөөнд нэг цаас нугалжсан. Тийм үү. Тэгээд офис энэ чинь юм уу? Оюутлогоо юу юм уу? Оюут толгоор уу? Харин тэгээд оюутлогод хэд хоног гарчаад энэ чинь Монгол хэд хоног буцчих. 7 7 7. Яа тийм. Тэгэл хэр би хүсэх юм бол тэгэл эндээ байж чиж болно ш. Тэгэл дууцсан үед нэг очиж нэг хэдэн цаасан дээр нэг гарын үсэг зурсан болол. Тэгэл нэг ирдэг гэх үдээ нэг тийм л хүн. Миний үндсэн мэргэжлийн цагаат хоёр адилхан. Цагаат мэд хүнстэй. Мэдэн шүү дээ. Үндсэн мэргэжил адилхан. Цагаан найруулагч би явахтай графикч. Таам шиг гэдэг ба. Аха. Арх удгаа. Арх удгаа. Таар уушаа. Тийм үү. Одоо 200 300-аас илүү болчих болоо. Тийм үү. Гоё шүү дээ. Хоёлаа нэг татчих юм уу? Одоо тэгээд энэний дараа чи харин шүү дээ. Харж яах юм? Чи ямар ажил вэ? Миний ажил ерөнхийдөө өглөөсөөс орой 10 хүртэл байдаг байхгүй. 10 хүртлээ. Сая чи хинтээ ярьсан? Яриа бас жоохон муу талтай юм биш үү те. Болзаанд ирж бас жоохон анх удаага бас жоохон бэрвшээд иж магадгүй тийм ээ. Аа бас тийм байж магадгүй. Тэрнээс болол яг над маттай ингээл найз нөхдөйгөө ингээл байцхад бол хэл ам нь гүйцэтгэхгүй. Тийм. Амар ярина. Яхаа мэдээж эмэгтэй хүнтэй болцож байгаа үүднээс наа ч бас жоохон яахал юм л та. Баха. За тийм үү байна уу чи өөрөө мэд заяа. Чи найз охиныхаа хараар намайг тавьж байгаа юм те? Аа. Найз охиныхаа хараар намайг тавьж байгаа юм те? Би тэгээд би нэг хоёр дахь болж таарч байгаа юм зү те? Чи тэгж ойлгож байна уу? Үгүй чиний альтруунд ярьснаар бол би тийм л болж таарч шээ. Би хараа багшаа гэдэг одоо английн багш байгаа ажил дээр. Тэгээд би байсан. Тэгээд английн багш хэлчихэд хараа багшаа одоо хичээл нь орох хэрэгтэй байхгүй дөрвөөс. Тэгээд тэрэнд нь би компьютер дээр нээж өгчөөд гарч ирж байгаа. Оо тийм үү. За Одоо ойлгож байна уу? Үгүй ойлгох нь цаашаа яа. Үнийг хэлэгдвэл итгэхгүй л шүү. Уул нь залгаад үтцсэн бол зүгээр л байсан юм да. Яг хоо юу байгаад даваад найз майстай танилцаад үзсэн байна. Яг хоо итгэнэ байна уу харахгүй те. За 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 за. Ча цогоо чамайг гайг уучдаг гэж сонссон юм ээ. Уудаг юм уу? Өмнө нь тийм байсан. Одоо л илэг муудсан. Сүүлд 100 100 биш. 5 сар хэлсэн баг 100. Тэгэхэд нэг сүүлд уухад. Яста 300 грамс ихэд биш явах бол. Тийм үү? Арчаагүй тий. Би бол зүгээр дөрвтайхан шиг уугаал наттай зүг дөрвтайхан шиг уучдаг залуучуудад дуртай. Сайх штэ, тийм биз дээ. Эр хүн чинь тэн дээр л харагдана штэ. Гэнийх тэгж явжсанаас илүү ажил хэрэг дээр илүү нэр хүнд тэмцлээ шүү. Аа, ажил гэж яа тийм бэ? Тийм үстэй. Зүгээр л над би бол хэр хүнтэй танилцсан бол эртээ дөрөв би ингээл гарын үсэг зураал сарын 500 авч шít. Тэгэл над надад л тижэл ихэд байх болно шүү тийм үстэй. Тэгэл сайхан хоёлаа нэг хаяа нэг сайхан уучаад тэгэл нэг сайхан гадаа сарвчин сэрэх сайхан шít. Сарвчин сэрхээ. Тийм, сарвчин сайхан сэрэл. Тэгэл хоёлаа Зургийн нөхцөл талаас байж болох юм тий. болвол яг уу. Тийм. Чамайг харин аваа уудаг гэхлээр би бас дайчгүй залуу юм бол гэсэн чинь. Уу чадсан биз дээ. Уудаг байсан. Одоо 25 6 хүрчлээ. Жохон багасах хэрэгтэй шүү дээ. Тийм үү. Одоо хэдтэй билээ нэрээ? 25? Одоо он гараад 26. Тийм үү. За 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 нэг тиймэрхүү залуу юм биз дээ. Цаваг яаж танд юм? Цогоо тэр нэг ганцаа цог ажилласан Монгол телевиз. Монгол телевиз цуг ажилладаг байсан. А? Монгол телевизэд цуг ажилладаг байсан. Ямар телевиз? Монгол. Нааш ойртой телевиз. Олон үндэсний радио телевиз. Тийм урт нэртэй юм уу? Монгол телевиз чинь уус тэгж нэлдэг шүү дээ. Ямар телевиз? Монгол Ямар телевиз гэдэг лээ? үндэсний телевиз. Мэдхгүй би сонсож байгаагүй юм. Одоо юу гэж хэлэх юм бэ? MNB. Би ямар хүүгийн юм бэ? За чи яваалаад байгаарай. Монгол хамгийн анх үүссэн ганц л гэж хэлдэг үстэй. А нөгөө нэг өндөр юм чи өгдөг лээ дээ. Тийм ээ тийм. А тэрний доор байдгүй. Аа тэгэл хэлж чинь үсттэй. Тэгээ Монгол телевиз гэдэг юм чи Монгол телевиз гэж хэлдэг шүү дээ. Монгол телевиз гэдэг юм. Монгол телевиз гэж хэлдэг шүү дээ. За за. За тэгээд өөр надад Монгол гэдэг телевиз шүү дээ. Монгол Одоо шинээр дахиад нэг Монгол телевиз гарсан. Тэгээд шинэ Монгол нөгөөд нь болохоор олон нийтээр радио телевиз гэж байгаа шүү дээ. Тийм үү. За за за. Юм идэхгүйсэн юм уу? Сайхан юм идэлтэй чи. Одоо хэмжээнд болцсон байгаа дээр юм идвэл одоо яах юм бэ? Тэгээд нэмж 100 мод татах юм бол толцсон байгаа гэсэн дээр авахгүй гэж. Тийм үү. Сайхан нэг ганц зуу татчих. Тэгвэл сайхан шингэн шил. Тэгээ хоёлаа сайхан зөөгчөр сайхан хөгжмийн чангалуулж байгаа тэндээ бүжгэлсэн ч яах вэ? Тийм үстэй. Тэгээ бүжгийн талаар ёстой байхгүй шүү. Яагаад? Ёстой харин бүжиглдэг шүү. Яагаад? Гоё штэ бүжиглэх чи ингээл. Чи альчаалаа тэгээ юугаараа тайлдээ? Аа тоглоом. Ямар тоглоом? Компьютер тоглоом. Компьютер тоглоом уу? Олон хүмүүс донтож гэж ярьдаг штэ. Үгүй юу? Мэдгүй. Би л хэдэн жил тоглож байна. Тэгээ хүн амьтан шиг боссон хүмүүс шиг гэж донтолж мамч явж үзэг. Тийм үү. Надад тийж компьютер монитор тоглолдог хүмүүс яах гээд байгаа юм дээ? Нэг 100 авчаа. Энэ чинь. 100? Тийм. 100-аар яа гэм нэмс ихээр л яж. Юу яж ийм стакан мэд штэ. Энэгээр 6-г айдрах уу? Хоёул уралдчихъя заяа. За. Хинэн их бохно. За, айдра айдра. Гайхаад байв. 6 гэдэг чинь 3 3. Сандгаар дүүж үү? Чи чи нэгийг аваад гээ 4 болно. Яасан? Сандгаараад байна. Чиний 4 болоо миний 3 болох юм аа. Ой ой ой. Зөөгч. Ихсгч л та тэгэл. Хэд байна чи яаж юм? Тэд ойлгомоор байна. Чи 2-ыг авчих, би 3-ыг авчих. Тэгээ 300 300 болох. 3 сая 100 байсан юм шүү. Чи бас аа? Яасан. Хэмжээндээ л авч ийлээ. Оо ёо ёо ёо. Арай тэгээд арх уучид надад агсны өгсөн тавиадах юм шиг үү? Агсан тавьчихтай үзээгүй. Чи агсан тавьчихаар л шинжтэй харагдаад байна да. Үзэхгүй юу? Үзэхгүй юу ч гэж үзээд хэрэггүй хаа. Чи зүгээр надад зүгээр хэлдэ. Амьдрал дээр агсан тавьж үзээгүй. Тэр шиг муухай байхгүй. Тийм үү. За за за. Яагаад бүжигтэй юм бэ? Ер нь тийм хөө хэтрүүлж архиа авах. Сүүлэндээ агсан. Тийм үү багасаа дургуул. Одоо архи тэгж хэтрүүлж байгаа байхгүй. Тийм хань тэгсэж үзээ. Хэрвээ яг норм хэтрээд жоохон ингээд цогцсон мохтоор ирэх юм бол тагч хийх юм болоод явчихсан. Оо яшаа. Зөөгч. Тэгвэл яах юм бэ тийм биз дээ. Одоо илүүдтэй өөр хүн амьд яг хүн амьд байхгүй юм шиг. Яшгаа би одоо хүн биш юм уу тэгээд? Илүүдтэй өөр хүн амьд байхгүй. Одоогоо хороочихгүй л гэдэг. Гөө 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 тийм юм байхгүй. Зөөгч. Энэ зөөгч залуу гайг байгааз. Анзаарсан. Надад зүгээр нэг яг л ийм залуучууд таалагдаад байна. Хөөрхөн. Энэ байдлаараа байгуул угаас тэгэл угаас угаа сүултээ нөгөө нэг нөгөөтг нь яагаад одоо энэ төрөө усаар агаад одоо гараад найз нөхөд болоод гарчих чирлээ. Манай найзын бүр одоо манай одоо яг жүжигчний маань тий манай жүжигчний маань баг ходоод баг усаар дүүрлээ шүү дээ. Харин цаа чин шууд авсан сууж байгаа юм мэдэхгүй байстай магадгүй ч гэж ямар амар удаг байх байлээ л хараад гайхаад тах шиг. Йоо за дахиад бүр 100-аар өршөлтөөр юм болоо ажиллаа шүү дээ. Харин тэгчээ дээ. Их гайхаж байгаа хөө энэ одоо ерөөсөө ийм охид ерөөсөө таарж байгаагүй наа чи. Охин нэтрэгээд байгаа. Чи сайн над руу хайрын 6 цагаас очиж очиж авах нь одоо болохоор ажилтаа болчлоо энэ төр гээд. Тэгээ эцэг чи. Хараа өгшөө би гарчаад ирэх гэж байна гэж хэлсэн. 6 жил ирнэ гэсэн. Яа би бүр өстө нэрэ нэг хичүүдэд ингээд дургүй байдаг шин. Арай дэндүү юм а та нар нэр. Яаж ингэж чадж байна эмгтээчүүдийг тийм биз дээ. Өстө нэрэ нэг бүр үнэхээр дургүй чинь. Хэлэх гэсэн үгээ би хэлмээр байна. За. Яагаад чи над руу тэгж хайраа гэж залгаж байгаа юм? SPN телевиз аим шин болцоо. Та бүхэнд хүрч. Одоо бүгдээрээ тийшээ яваа. Аим шин болцоонд орж байгаа залуутай. Одоо бүгдээ очицгаая. Яваарай. За энэ сууж байна. За сайн байна уу? За сайн. За сэтгэл яваарай. Наа яах вэ? Ийм гинти юмд орсон гэж бодсонгүй. За яг сая яг хаана явж байгаад нааш гараад ирв? Ажил дээрээсээ. Ажил дээрээсээ. За хөргөө танилцуулахгүй. Төгөлдөр. Төгөлдөр. За төгөлдөр ямар ажил эрхэлдэг вэ? Аа юунд онлайн их сургууль ажил багшилдаг. Багшилдаг биш ажилдаг. Ажилдаг яа. Багш багш ирж байгаа юм шиг. Үгүй. За арын албанд ажилдаг. За өнөөдөр болцсон бүсгүй чинь хэр таалагдав? Оо яхаа жоохон юу гэх юм. Өөдөөс хийс хөөхөн хийстэй өөдөөс ингээд шууд элен далангуй ярьчдаг тий. Амар юм юу хүн байгаад анх удаа юм хүнтэй таарч байна амар сайн ингээд тэгсэн чинь таалагдсан гэсэн үг лээ би юм хийсэнгүй шүү дээ тий. Энэ юу болцоход яг хэр залуу залуу ах шиг. Өө хэрэг алга. Чийл биш ээ. Надад бол тэр зөөх залуу таалагдчих. Чи өөрийнхөө хин нэгэн найзыг ч юм уу? Аа ямар найз хин гэдэг найз маань намайг ийм хүү болцоонд оруулсан болоо гэж мэдж байгаа юм. Мэдчихэж байгаа. Цогоо гэж залуу баг шүү дээ. Мэдчихэж байгаа. Аа. Цогоод хандаж юу гэж хэлмээр вэ? Яах вэ тэгээд өөрөө ч гэсэн бас нэг ийм хүү юм дагаад нөө орчих байлгүй дээ тий. Гайгүй дээ чамайг гэх нэг. Аа гайгүй дээ гэдэг хувьд тэгээд олон жил удаан нөхөрлөсөн найз юм чинь. Найзууд донд бол ийм асуудал байж шүү. Энэ бол бас насны л яриа болох бох тийм ээ. Монох насны яриа садах юм байхгүй байлгүй дээ. Хэсэг хугацаанд л байлгүй дээ тий. За баярлалаа. Зүгээр. За жүжигчин байлаа. Аа.